Хичээл 7. Хийсвэр имэйл хаяг ашиглах. Нэг имэйл хайрцагт давхар имэйл нэр оноох боломжтой ба үүнийг алиас гэж нэрлэдэг. Жишээ нь Бата Актими цэгийн хаяг нь дэлгэцэнд үзүүлж буй шиг давхар хаягтай байх боломжтой. Хийсвэр имэйл хаяг ашиглах нь ямар хэрэгтэй вэ? Нэгдүгээрт өөрийгөө хамгаална. Та зөвхөн ганцхан имэйл хаягтай байх нь таны бүх харилцааг нэг дор цуглуулж танд өндөр эрсдлийг авчирна. Гэтэл хэд хэдэн имэйл хаяг нээж тэдгээрийг олон нийтийн сүлжээ болон вебсайтуудад бүртгүүлчихээр алинд нь ямар хаягаар бүртгүүлснээ мөн нууц үгүүдээ санах гэж асуудал үүсдэг. Үүний оронд үндсэн нэг имэйлдээ алиас буюу хийсвэр хаягууд үүсгэж ашиглавал танд хэлбэр болно. Тухайлбал Бата Актими цэгийн гэсэн үндсэн имэйл хаягтай байлаа гэхэд Бата данс, Бата баримт, Бата сошиал гэсэн хийсвэр хаягууд үүсгэж эхний хаягийг банкнд, дараагийн хаягийг баримт цэгийн сүүлийн хаягийг фэйсбүүкт гэх мэтээр бүртгүүлбэл та халдлагад өртөх таны үндсэн имэйл хаягаар хаа нэгтээ таамагласан хандлт хийх эрсдлийг үгүй хийх юм. Түүнчлэн та блог бичих, янз бүрийн вебсайтад сэтгэгдэл үлдээх, онлайн судалгаа болон хэлэлцүүлэгт оролцох зэрэгт заавал үндсэн имэйл хаягаа харуулах шаардлагагүй байж болно. Овг нэр агуулсан имэйл хаягийг бизнесийн харилцаанд өдөр тутам ашигладагч олон нийтэд энэ хаягаа хаасайгүй цацаад байх нь тань төвөг учруулна. Иймд та дээрх тохиолдлуудад хийсвэр имэйл хаяг ашиглаж өөрийгөө нууцлж болох юм. Хоёрдугаарт спамаас зайлсхийх. Та ямар нэгэн серверт бүртгүүлэх шаардлага гарахад үндсэн имэйл хаягаа бүртгүүлж сурталчилгааны мэдээллүүдээр имэйл хайрцагт дүүрэх хэрэггүй. Харин энд хийсвэр имэйл хаягаа бүртгүүлж тэнд ирсэн бүх имэйлийг блоклох эсвэл устгах замаар шийдээрэй. Гуравдугаарт төр хугацаагаар ашиглах. Богино хугацаанд хэрэгжих ажил, төсөлд зориулж нэг удаагийн имэйл хаяг үүсгэж ашиглаад ажил дууссаны дараа устгаж болно. Дөрөвдүгээрт хувийн харилцаанд ашиглах. Төгсөгчдийн холбоо, сайн дурын ажил зэрэг ажлаас гадуурх бусад харилцаанд зориулж алиас үүсгэн ашиглаж болно. Хийсвэр имэйл хаяг хэрхэн үүсгэх вэ? Түгээмэл ашиглагддаг Gmail хаягт алиас буюу давхар нэр үүсгэх боломж байдаггүй. Харин G Suite буюу бизнес Gmail хаягт алиасыг админ удирдлагаас үүсгэдэг. Та G Suite-ийн админ эрэхтэй бол админ цэг google.com гэсэн хуудсанд очоорой. Талбараас хэрэглэгчид цэсийг дарж алиас нэмэх хэрэглэгчийн нэр дээр товшин тохиргооны талбарт орно. Аккаунт мөрийг дарна. Ундаг цэсээс алиасууд алиас нэмэх товчийг дарж давхар нэмэх хаягаа info гэж бичээд biz 20 Актими цэгийн домен нэр дээр үүсгэв. Тохиргоог хадгалахын тулд баруун доод болон байрлах save товчийг дарна. За ингээд дараагийн удаа info@biz20 Актими цэгийн руу имэйл илгээхэд хэрэглэгч ажлын имэйл хайрцагтай хүлээн авах юм. Хэрэглэгч имэйлд хариу бичих эсвэл шинээр захиа бичихтэй хийсвэр хаягаасаа илгээж болно. Мэдээж info алиас хаягт шинэ имэйл хайрцаг үүсгээгүй гэдгийг санах хэрэгтэй. Энэхүү хичээлээрээ бид хийсвэр имэйл хаяг гэж юу болох, ямар зорилгоор ашигладаг, түүнийг хэрхэн үүсгэж ашиглах талаар суралцлаа.